Сайн бацхан үзэгчдээ фокус ток ярилцлахын цаг эхэлж байна. Энэ удаагийн зочноор эрүүл мэндийн салбарын цагийн асуудлаар ярилцахаар эрүүл мэнд спортын сайд шийдлэг дам бэлтгүүдэд өргөдөн ирээд байна. Танд оройн мэнд хүргэе. За оройн мэнд. Тэгэхээр энэ 7 хоногт засгийн газрын тэргүүний гаргасан нэг шийдвэр бол төрийн тусгай албан хаагчдын эмнэлгийг зориултын дагуу ашиглах шийдвэр байгаа. Энэ шийдвэр тас салбарын сайдын зүгээс бол бас энэ асуудлыг одоо засгийн газар тавьж шийдүүлсэн байгаа. Тэгэхээр хизээнээс бас эмнэлгийг зориултын дагуу ашиглахаар ажил эхлэхээр яригдж байна вэ? За хуучин нэрээр төрийн тусгайгийн хэрэгжүүлсэн нэмэлгийг хоёулзуу явны харин шилжүүлж офис болох ийм одоо шийдвэр гарч ирсэн. Энэ шийдвэр бол өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар орж өөрчлөгдөж анх төлөвлөгдөж ирснээр боيو эмнэлгийн одоо зориултаар ашиглах ийм одоо шийдвэр гарлаа. За үүнтэй холбоотойгоор авч хэрэгжүүлэх тодорхой ажлуудыг бол өнгөрсөн өдрүүдэд бид бас тодорхой ажлын хэсэг байгуулж ажиллаж ерөнхий сайдад танилцуулж тодорхой чиглэл шийдрийг бол гаргуулсан байгаа. Юуны өмнө энэ эмнэлгийн барилгыг нэгдсэн эмнэлгийн зорилттой буюу зөвхөн төрөлдсөн биш. Тэр дотроо нэгдсэн эмнэлэг гэдэг маань бол бусад одоо тасгууд нь байгаад ингээд стандартын орчин үеийн шаардлага хангасан ийм одоо олон улсын стандартад ойртуулсан нэгдсэн эмнэлгийг нэгдүгээр эмнэлгийн хүний нөөцтэйгээр тулгуурлаж нэг эмнэлэг хоёр жигүүр гэсэн ийм одоо хэлбэрээр зохион байгуулах шийдвэрийг гаргалаа. За бид бол одоо холбогдох гэрээ хийх ийм одоо ажилд орсон байгаа. Энд бол бид энэ эрүүл мэндийн салбарт нэг авч хэрэгжүүлэх гэж байгаа эмнэлгийн засаглалынхаа бодлоготой бол энэ нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагааг бол уялдуулж байгаа. Энэ нь юу хэлж яах гэхээр бид удирдах зөвлөлтөй болгоод тодорхой менежментийн багийг байгуулад тэгээд тэр менежментийн баг нь одоо 30 хүртэлх жилийн хугацаанд энэ нэгдсэн эмнэлгийг 100% өөрсдөө хөрөнгө оруулалтаар үйл ажиллагааг нь эхлүүлж цааш нь ашиглах ийм одоо нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр 30 жилийн хугацаанд бол энэ эмнэлгийн өмч бол төрийн өмч хэвээрээ байна. Тэгтээ төрөөс нэгч төгрөг гарахгүй тухайн менежментийн баг нь өөрөө хөрөнгө босгоод хөрөнгө оруулалтаа хийгээд 30 жилийн дараа төрд буцааж эргүүлж хүлээлгэж өгөх ийм зарчмаар. Энэ бол бас л нэг ашиглаж хөрөнгө оруулалтаа хийж ашиглаж хүлээлгэж өгдөг бас нэг ийм л нэг концессийн хэлбэрэ гэдэг юм уу явуулах нэг л ийм одоо хэлбэр юм л та. Тэгэхээр өмнө нь бол худалдаа аж үйлдвэрийн танхимын барилга бол мөн одоо яг ийм одоо үйл ажиллагаагаар бол явагддаг. Тэгээд үндсэндээ 30 жилийн хугацаанд төрөл тэг төрөний түрээсээр тухайн менежментийн баг үйл ажиллагааг нь явуулах ийм одоо нөхцөлийг нь бүрдүүлж тэгээд бүх хөрөнгө оруулалтаа бүх эрсдлээ яам бол харин тэр стандартын дагуу эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх тэр нөхцөлт нь илүү хяналттай байт. Ингээм хамтарч гэрээ байгуулалт ажиллах ийм одоо шийдвэр гарч байгаа. 28 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бол нийтийн эмнэлгийн үйл ажиллагааг эхлүүлэхэд шаардлагатай байгаа. За энд бол үндсэндээ өнөөдөр нэгдүгээр эмнэлэг дээр явагдаж байгаа бүх тэр оншилгоо эмнэлгийн тусламж үйлчилгээ бол зохицоороо бол энэ нэгдсэн эмнэлэгт л хийгдэнэ. Гэхдээ моргийн буюу нөгөө нэг бас зохимжгүй гэж одоо үзэж байгаа тэр үйл ажиллагаа бол тэр хоо эмнэлэг дээр бол явагдахгүй. Тэр бол нэгдүгээр эмнэлэг дээр үлдээд бус тусламж үйлчилгээ бол хийгдэх ёстой. Тэр 8 сараас эхэлж эхний үйл ажиллагаагаа эхлүүлэх ийм одоо үүрэг даалгаврыг бол өгсөн. За тухайн менежментийн баг бол дээрх хугацаанд эхнийхээ одоо эмнэлгийн тусламж үйлчилгээгээ үзүүлж эхэлнэ гэсэн. Ийм одоо бид бас нэлийн шахуу төлөвтэй ажиллаж байна. 28 тэрбум төгрөг гэдэг бол бас баггүй мөнгө шүү дээ. Тэгэхээр менежментийн багийнхан энэ мөнгийг бас яаж босгох? За тэр бол одоо тухайн менежментийн багийн дотоод асуудал. Энд бол мэдээж зориулт бол өгч өөрчлөгдөхгүйгээр нэгдсэн эмнэлгийн зориулттай. За тэгээд богино хугацаанд яг стандартын шаардлага хангасан тийм л хөрөнгө оруулалт, тийм л тоног төхөөрөмж, тийм л одоо эмнэлгийн зориулалтын бүх одоо бүтц үйл ажиллагааг явуулах стандартын шаардлагыг бол бид хангуулна. За тэгээд менежмент баг маань өөрсдөө энэ хөрөнгө оруулалтынхаа эрсдлийг бол үүрээд ингээд ажиллах юм. За дараагийн мөн эмнэлэгтэй холбоотой асуудал бол энэ яармагт нөгөө зарцаагдсан гэж одоо яригдаад идэг их хүүхдийн 300 орчим эмнэлэг асуудал. За яг саяныхаас арай өөр
бас зарчмаар шийдэх юм одоо шийдвэр төрж байгаа. За энд бол нийтдээ нэг 10 гаруй тэрбум төгрөгийн сангуучлалт хийгдэж өнөөдөр төлөвлөснийхаа хэмжээнд наваад үсэх юм бол 40 гаруй хувийн хэрэгжилтэд явж байгаа юм барилга. Тэгээ одоо ингээд зогсчихсон. Тэгээ энэ дээр бол бид энэ сурхаа арга хэмжээ авах үднээс нөгөө нэг хүүхдийн эмнэлэгтэй болох гэж бид чинь бас нэлээд судалгааны ажил хийлээ шүү дээ. Засгийн газар дээр шийдвэр гаргаулаад. Тэгээ яг өнөөдөр энэ ашиглаж байгаа энэ төрийн өмчийн барилгуудыг шууд ингээд эмнэлэг болгох чинь ихэд бол бас нэлээд хүндрэл учрж байгаа. Яг бол анханаас нь эмнэлгийн зориулалтаар бас хийгдээгүй барилга объектыг эрүүл эмнэлгийн зориулалттай болоход бол хэх хэмжээний хөрөнгө оруулалт цаг хугацаа шаарддагч. А нөгөө төгөр олон жил одоо байрагдаад удсан ийм одоо байшин барилгууд ч гэсэн тэр эмнэлгийн стандартыг ханахад бол бас нэлээд боломжгүй ийм одоо байгаа үднэс байгаа учраас бид энэ соёл спорт аялал жуулчлалын тэр хуучин нэрээр ашиглаж исэн тэр төрийн өмчийн 10 дугаар байрыг дуудлах худалдаанд одоо оруулах гэж байна. 5.8 тэрбум төгрөнөөс эхэлж дуудана. Удахгүй энэ худалдааны үйл ажиллагаа зохион байгуулалт нь. Тэгээд тэр босгож байгаа төвлөрч байгаа хөрөнгийг бол шууд 300 орчроо оруулна. За ингэхэд цаана бол бас тодорхой хэмжээний санхүүжилт бол нэмж шаардлагатай байна. За тэрийг нь бол бид нар концессийн гэрээгээр боيو өөрөө хөрөнгө оруулалтаар бариад тэгээд дараа нь одоо санхүүжилтээ буцааж эргэж төлөх авах ийм одоо концессийн гэрээгээр бол бид бас 15 онд энэ 300 ортынхаа эмнэлгийг ашиглалтанд оруулна гэж ингэж одоо тооцож байна. Тэгээ энэ маань бол нэгэнт одоо төлөвлөгдсөн ийм одоо эмнэлгийн барилгын үйл ажиллагаа учраас бол бид одоо ингэ зогсоогоод нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна гэдэг ингээд одоо бүх химиг энэ бүх асуудал руу төлөхэд ингээд өнгөрөх биш одоо шийдэж энэ яг ч гэсэн одоо эмнэлгийн асуудлыг үр дүнгийн нь бол одоо гаргах хэрэгтэй байна л да. Иймэрхүү одоо үйл ажиллагаануудыг бас ойрын хугацаанд бол засгийн газрын хэмжээнд бид шийдэж ажиллаж байна. Ер нь цаашид бас нэмэлгийн барилгыг концессийн гэрээгээр шийдвэл илүү үр дүнтэй юм шүү гэсэн бас саналуд явж байгаа шүү дээ. Яг хөө мэдээж эмнэлгийн барилга гэдэг бол нэг хэрэг. А яаж эмнэлэг болох цааш нь үйл ажиллагаанд явуулах гэдэг бол би илүү чухал ачаал бололтой асуудал байгаа. Эмнэлгийн барилга гэдэг бол эмнэлгийн бол нэг л одоо асуудал шүү дээ. Тэгээ цаана бол тухайн эмнэлгийг юм 3 дахь шатлалын энэ томоохон эмнэлгүүдийг одоо бид юм цаашдаа энэ одоо улсын эмнэлгүүдийг яаж үр ашигтай эрүүл мэндийн одоо эмнэлгийн тусламж үйлчлэгээнийх нь чанар хүртээ хэмжээг яаж одоо дэвшлүүлэх үү гэдэг энэ одоо бодлого нь өөрөө бас чухал байгаа юм. Тэгээ энэ бодлого нь ингээд тодорхой болоод үр дүнтэй болоод төрөл хувийн хвчлэгч хөрөнгө оруулалтаар улсын ч одоо хөрөнгө оруулалтаар бол тэртээ төргөө эмнэлгүүдийн үйл ажиллагаа бол цаашдаа болоод ингээд хийгдэх баригдах асуудал нь бол тэр бол нэг хүндрэлтэй нөхцөл байдал гэж үзэхгүй байна. Гол нь бид тогтолцоогоо илүү сайжруулах хэрэгтэй байна. Тийм учраас бол яг хөө бид эмнэлгийг бол концессорч гэдэг юм уу ингээд эмнэлгийн барилга байгуулагч барьж болно. Тэгэ хажууд нь бид хүний нөөцийн асуудлыг одоо давхар шийдэх ёстой. Тэр тусмаа энэ дутагдaltaа байгаа их хөвгтийн одоо нарийн мэрэгсэн одоо эмчилгээ ажилтнуудыг бэлдэх асуудал, нарийн мэрэгшүүлэх өнөөдөр өндөр үнэтэй тоног төхөөр өмч оншилгооны тухайлбал одоо MRI аппарат гэдэг юм ингээд орчин үеийн юм одоо томоохон багаж тоног төхөөрөмжийг оруулж ирлээ гэхэд яг тэр тоног төхөөрөмжийнхаа төвшөнд одоо ажиллаж чаддаг мэрэгчлүүдэд бид нар бол бэлдэж чадаагүй л байгаа. Эсрэг дутагдaltaа хөдөө орон нутагт их томоохон одоо оншилгооны төвөд нэгдэг гэтэл одоо үйл ажиллагаа бас тоглодод байгаа ч шүү дээ. Тийм учраас бол бид аливаа асуудлыг зохицоор нь авч итгэл юм л одоо бодлого барьж байгаа. Тэгээ би бас нэмээд үргэлжлүүлээд ярихад бол энэ эмнэлгүүдийн яг хай сайхан байшин барилгатай болох нь бол хэрэгтэй л байгаа. Гэхдээ тэр тогтолцоо гэж ярьдаг нь бид юунд үндэслэж хэлээд байгаа вэ гэхээр энэ засаглал. Эмнэлгийн одоо засаглал цаашдаа яах хэрэгтэй юм бэ? Өнөөдөр бол энэ зүйлийг бол олон жил ярьсан мөртлөө үр дүн тодорхой шийдэл нь гараагүй байгаа л асуудал болж хөрчөөд байгаа. Тийм учраас бол бид энэ томоохон эмнэлгүүдийг хагас бие даасан засаглал боёо. Томоохон эмнэлгүүд дээр удирдах зөвлөлтөй болоод тэр удирдах зөвлөл нь бол одоо маш ажил хэрэгч маш одоо тийм салбарын одоо өндөр мэрэгчлэнүүдээр бүрдсэн. За өмч төрийн өмч байх учраас бол бас төрийн өмчийн төлөөлөл нь бас оролцсон. Ийм одоо удирдах зөвлөл бол тэр эмнэлгийн менежментийг сайж нь авч явах хэрэгтэй. Тэгээ энэ удирдах зөвлөл нь өөрөө гүйцэтгэх тэр эмнэлгийнхаа удирдлагыг сонгодог, гэрээ байгуулдаг, үр дүнгээр нь одоо цааш нь ажиллалт ингээд ирэх юм бол эмнэлэг маань өөрөө эмнэлгийнхаа яг тэр стандарт шаардлагын дагуу үйл ажиллагаа явуулдаг. Гүрсэлдэг чадвар нь өөрөө нэмэгддэг. Ингээд ирэхээр бол нөөцлүүлэгч нарын сэтгэл халамжаар тэр эмнэлгийн үйл ажиллагаа илүү цааш нь тогтвортой ингэж одоо үйл ажиллагаа жигтрэх ийм л одоо
зүйлийг бид бүрдүүлэх ёстой. Тэгэхгүй бол бид чад үндсэндээ 20 дугаар зууны дундээс хойш нэг тогтолцооноос өнөөдөр хүртэл одоо ингэ салж чадаагүй. 70 гаруй хувь нь бол төрөөс одоо шууд санхүүжилтээр одоо санхүүжигдэж идэг. Өмчн өөрөө усих байдаг. Шууд өнөөдөр хувьчилчийг бол одоо энэ хувьчлах юмш болцоо байхгүй. Ийм л байдалтай байгаа. Гэтэл одоо өнөөдөр монголчууд маань 3 сая иргэнтэй болж байна гэж ярьж байдаг. Гэтэл бол эмнэлгийн тусламж үйлчилгээнийхээ энэ одоо бодлого тогтолцоог илүү тодорхой болгож чадахгүй ингээд яваад байгаа маань бол бас энэ салбарт одоо үсэт байгаа. Олон жил ингэж одоо яригдчих ирсэн шийдэгдэхгүй байгаа нэг том тулгымцсан асуудал юм байгаа. Тэгээ энийг бол одоо шийдэх ийм одоо чиглэлд бид ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарт хийгдэх бас нэг томоохон шинжилэл бол анхан шатны үйлчилгээ бие өрхийн эмчүүдээс чадахжуулах асуудал байгаа шүү дээ. Энэ тал дээр. Тий, гол шалтгаан бол мэдээж тухайн иргэн оршин сууж байгаа тэр одоо хариулт газраас хамгийн ойрхон эмнэлгийн тусламж үйлчилгээ авах. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах газар нь өрхийн эмнэлэг. Хөдөө орон нутгад бол сумын эмнэлэг, багийн эмнэлэг. А энэ тогтолцоо байгаа бид нар хитэгээр ингээд эрх зүйн орчинд нь ингээд бид бий болгож чадсан ч гэсэн энэ маань өнөөдөр яг үр дүнтэй үр дүнгөө үзүүлж байгаа юм одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бас болж чатаг байна. Ингээд докторч байгаа. Энд бол өнөөдөр одоо өрхийн эмнэлэгтэр бол сайн эмчнэр хэрэгтэй байна. Сайн эрүүл мэндийн одоо ажилтнууд хэрэгтэй байна. За тэгээ өөрөөх нь тэр тусламж үйлчилгээ үзүүлж байгаа тэр одоо орон байрнаас ихсүүлээд тэр санхүүжилт нь гэсэн өнөөдөр бол одоо маш их харилцсан адилгүй ийм одоо байдалтай байна. Тэгэхээр бид бол энэ 2015 онд бол энэ анхан шатны тусламж үйлчилгээ, эмнэлгийн тусламж үйлчилгээнд дээр илүү анхаарсан ийм одоо бодлого явуулна гэж саяхан хуралдсан эрүүл мэндийн салбарын удирдах ажлын зөвлөгөөндөр би хувьдаа салбарын сайдын хувьд бол бас тодорхой бодлогын асуудлуудыг одоо хилцүүлж салбарын удирдлагын энэ зөвлөгөөндөр бол дэмжигдсэн байна. Тийм учраас бол энэ бодлогыг бол илүү анхаарч ажилт. Ингээд анхан шатны тусламж үйлчилгээнд дээр бид нар илүү анхаарал тавиад үр дүн нь илүү нийтэд ингээд хүртээмжтэй болоод ингээд иргэд өнөөдөр заавал хоёр дахь шатлын эмнэлэг, тэр дүүргийн эмнэлэг, аймгийн эмнэлэг, тэр томоохон одоо клиникийн эмнэлгүүд рүү очиж одоо зүлэхээс илүүтэй шаардлагатай тэр эмнэлгийн тусламж үйлчилгээг өрхийнхээ эмнэлэг, сумын эмнэлэг дээр авчдаг болвол нөгөөний үүсэт байгаа том эмнэлгүүд дээр үүсэт байгаа нөгөө ачаал, нөгөө иргэдийн бухимдал энэ бүх зүйл бол одоо байхгүй болох юм аа. Буурах хандлагатай юм аа. Дээр нь өрхийн одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа тэр эмч ажилтнуудын чадамжийг нэмэгдүүлчихвэл иргэд хүртэл өөрсдийнх нь одоо эрүүл мэндийн эрсдлээс урьдчилан сэргийлэх тэр тусмаа энэ томоо томоо тус төвчнүүд л одоо ингээл гэрээр эмчлэх, өдрөөр эмчлэх маш олон боломжууд байсаар идэл бүгд л одоо нөгөө эмчлүүд руугаа явж нөгөө орны хөрөлцөөг одоо бас хүндрэлд учруулдаг ийм ийм асуудлууд байгаа юм л та. Тэгэхээр тохиолдол одоо өрхийн эмчлэгийн эмчнэр бол ямар ч доктор сурчлага ажиллаж ангайхын одоо их сургууль төгсөж эмч болсон хүмүүсийг бол нэг жил ажил гэждэг. Нэг жил ажил гэдэг чинь нөгөө нэг талтаа бол ганцхан жилийн одоо доктор сурчлалтай л тэнцээ ажиллах асуудлыг тавьчихжээ гэсэн. Тэгэхдээ бол нөгөө талд нь бол одоо тэр чанартай сайн эмч мэрэгчлүүд одоо дутмаг байна гэдэг ингээл асуудлууд өсөж байгаа. Тийм учраас бол бид энэ байнга ярьдаг энэ асуудлуудыг нэг өнөөдөр нэг гар шийдлээ болоод нэг тодорхой нэг үр дүнгийл одоо гарахыг хүсэж байна. Тэгэх юм бол энэ бүх юм бол ингээд бусад одоо салбарынхаа үйл ажиллагаатай ч гэсэн уялдаа тэр бэрхшээлтэй хүндрэлтэй асуудлууд нь ч гэсэн ингээд давхар ингээд шийдэгдэж явах боломжтой байна. Нийслэл гэхээс илүү хөдөө орнотод ялангуяа одоо эрүүл мэндийн салбарын бол эмч ажилтнуудын асуудал, боловсон хүчний асуудал, чанарын асуудал нэлээд хүндрэлтэй яригддаг шүү. Тэгэхээр бол одоо үнэхээр энэ эрүүл мэндийн салбарын эмч албан хаагчдын нийгмийн халамжийн асуудлыг үнэхээр одоо шийдвэрлэх хэрэгтэй байна. Аливаа улс орны хувьд бол тухайн улсын хөгжлийн үйл явц зах тухайлбал манай орны хувьд бол бид бүгдээрээ мэдж байгаа нэг зүйл бол манай улс одоо ядуурлын түвшин өндөр байна гэж ярьж байна. Ажилгууд л өндөр байна гэж ярьж байна. Тэр чинь энэ нийгэмд одоо байгаа бас юу бүх сүдэртэй энэ бүхний чинь ачаа бол эрүүл мэндийн салбарын урван дээр зүүрэгдэж байна. Тэгэхээр энэ их хүндрэлтэй нөхцөл байдлын том ачааг үүрж байгаа эрүүл мэндийн салбарын албан хаагчдын нийгмийн асуудлыг одоо сайтар шийдэж өгд. Урамшууллынх нь одоо тэр тодорхой бодлогыг одоо ингэ зохицуултуудыг хэрэгжүүлээд өгөх юм бол хөдөө орон нутгад бол өнөөдөр одоо эрүүл мэндийн салбарт ажиллах хүмүүсийн одоо нөхцөл байдалд бол харьцангуй одоо өөрчлөлт бол орох юм аа. Өнөөдөр бол бид тэр 36 сарын урамшуулл эднэр гэдэг чинь бол үндсэндээ үнтэй л холбоотой байсан. Хин хөдөө орон нутагт одоо ажиллаж байна.
тэр хүмүүст нь л илүү одоо тэр тэтгэвэр тэтгэмж одоо тэр урамшуулал нь бол илүү хүрдэг. За тэнд бол илүү одоо бас чадалтай сайн энэ болсон хүчнийхэн хувьд бол бас очиж ажилладаг. Ийм л зүйлийг бол бид нар бол ер нь бол нэг талаас бол манай зарим энэ салбарын дотоод үйл ажиллагаанд зарагдж байгаа бол өмнө хүрсэн төвчнөөс хаш ухраад. Тийм учраас бол одоо яг улс оронд ямар ч одоо нийгмийн эдийн засгийн хүндрэлтэй асуудлууд нүрэлж болно. Гэхдээ энэ бүхэн чинь бол тодорхой цаг хугацааны л асуудал шүү дээ. А гэтэл ийм асуудлыг шийдэх гэж нэгэд нөгөө олон жил одоо ингэж нөхцөл байдлаас уран гар шийдвэрлж хүрсэн нэг одоо төвчнөөс доош нь буурдаг ийм бодлого бол байж болохгүй ма. Тэр тусмаа нийгмийн салбар, эрүүл мэндийн салбарт бол одоо ийм асуудлыг онцгой анхаарах ёстой гэж ингэж одоо бас үзэх шаардлагатай байна. Ер нь энэ онд хичнээн эмнэлгийг бас ашиглалтанд оруулахыг гэсэн төлөвлөгөөтэй байна. Ялангуяа хөдөө орон нутгуудад бол зарцаагдсан барилгаа цөөнгүү байгаа. За, эрүүл мэндийн салбарт бол нийтдээ 20 гаруй юм зарцаагдсан объектууд байна. Улаанбаатар хотод гэхэд бол одоо 12 байх жишээд. Тэгэхээр бол бид энэ одоо нэгдүгээрт энэ учир шалтгааныгаа олох хэрэгтэй. Одоо өстой нөгөө хуруу хумсаа хуйхалж гэдэгчлэн л одоо төсөв мөнгө ийм одоо хүндрэлтэй байгаа үед л эрүүл мэндийн салбарт одоо эмнэлэг шаардлагатай байна, хэрэгцээтэй байна гэж дээр дорогоо ярьсаар байгаа л нэг одоо хэдэн эмнэлгийн объектуудыг төсөв баталж авсан. За тэгээд нөгөө тэрнээсээ одоо дараа нь юу болж байгаа нөхөр нөгөө сонгон шалгаруулалт энэ төр гэж юм болоод хэдэн компаниуд авдаг. Зарим тохиолдолд нэг компани 2-3 одоо аймагт бас одоо автсан байж байгаа. Нэг нь ч дуусаагүй. Санхүүжилт нь одоо 90-тэй шувтаа автсан, гүйцэтгэлэн 40-оос доош шувтаа байж. Тэгээ нэг яхаар ийм одоо байдлууд бий болоод идэгин. Тэгээ одоо сүүлийн 20-30 жил нэг шинэ имлэгтэй болж чадахгүй байна гэж яриад идэг. Эцэс нь ийм байдал дээр л очиход одоо асуудал нь өөрөөр хэрэгчиж байгаа. Тэгэхээр бол яхаа одоо тэгээд тэр нөхрийн хийсэн ажил нь тэр нөхдүүдийн хийсэн баг нь бол тэгэл одоо хууль хяналтын байгууллагаараач одоо явж байгаа зүйлүүд ч байж байна. А тэгтээ эцээцд бол энэ цаана бол энэ нийгмийн салбарын одоо их олон одоо энэ өвчтэй зовлонтой байгаа энэ иргэдийн дэрх ашиг хохроод байгаа юм шүү дээ. Тийм учраас бол энэ нөхцөл байдлыг нэгдүгээр тахиж гарахгүй байх нь миний ч гэсэн хүлээх ёстой хариуцлага. За нөгөө төгөр бол ийм байдлыгэд бүх зүйлийг одоо ингэ тэр чигээр нь орхиж болохгүй байна л дээ. Тийм учраас би түрүү яриад байгаа тэр зарим онцгой анхаарал татчих байгаа эмнэлгүүдийн байрлалыг янз бүрийн одоо тийм санхүүжилтийг одоо босгох юм хэлбэрээр нь одоо ашиглалтанд гүйцээж одоо оруулах дээр ажиллаж байна. 15 онд бол төрийн тусгай эмнэлэг, ярмын 300 орчим эмнэлэг, за хувийн хөрөнгө оруулалтаар бол баян зүрхтэй бас одоо эмнэлгийн асуудал байгаа. Удахгүй нөгөө төрх шинэ эмнэлгийн асуудалд ингээд орчих. Тэгээ эдгээр томоохон эмнэлгүүд бол 2015 онд энэ хүндрэлтэй нөхцөл байдалтай байгаа үед ямар ч байсан ашиглалтанд бол оруулна. Ер нь бол бүх зүйлийг бол хөрөн мөнгөрөө чигчээ зүгээр суугаад иж бол болохгүй л дээ. Тэгэхээр тэгтээ ер нь бол манай энэ төрийн алба хааж байгаа хүмүүсийн хувьд ч тэр бизнес эрхлэгч нарын хувьд ч тэр ард нэгийнхээ өмнө хүлээсэн, нийтийн өмнө хүлээсэн одоо нийгмийн хариуцлага гэдэг зүйл ухамсарлаж өөр өөрийн одоо хариуцж байгаа ажилтал эзэн болох хэрэгтэй байна л. Энэ өвчин зовлон гэдэг бол тэр хүмүүс төр чсэн хизээ нэг цагт одоо эртгэл имэл зүйл шүү дээ. Тийм учраас бол одоо их бодолтой л одоо тэр ч маа нийгмийн салбарын хувьд бол ажилмаар ингэж л одоо санагдаад байгаа. Эрүүл мэндийн салбарын тогтолцоог шинэ шатнд гаргах нь эргээд иргэдэд бол маш том хүлээлт үүсгэн л дээ. Хизээ ихэд бас анхны одоо их энэ тогтолцооны шинжил бас эхлээд тавигч харж байна. Одоо эрүүл мэндийн салбарт тухайлбал миний хувьд авч хэрэгжүүлэх гэж байгаа энэ бодлого үйл ажиллагаа бол шоо шинэ бол биш гэдэг бол би юм хэлэх ёстой. Үе үеийн одоо эрүүл мэндийн салбарын удирдлагууд бол энэ эрүүл мэндийн салбарын тогтолцоотой холбоотой өөрчлөлт за их хөл хэрэг цаа орчинд одоо явуулах хэрэгтэй тийм одоо үе шаттай асуудлуудыг бол бас хэрэгжүүлж хилцүүлж батлуулж ирсэн гэдэг бол дурд хэрэгтэй. Би бол энэ дотроосоо илүү бол анхаарал татж байгаа энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилт. Санхүүжилт дотроо бол даатгал энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч албаа хаагчид дээр яг нэг хүн дээр ноогдох одоо санхүүжилтийн бодтоо урамшууллын одоо тэр төвшинд одоо нэмэгдүүлэх. А одоо сая бол бид нар бол бас 10% одоо эрүүл мэндийн салбарт одоо албаа хаагчдын салин 10% нэмэгдүүлэхээр шийдлээ шүү дээ. Анх одоо гурван талт хилцээрэг байгууллаа. Үйлдвэрчний нэвлэн байгууллага хэтэртэй. Тэгэхээр энэ бүхэн маань бол бас энэ
эрүүл мэндийн салбарт бол бид бас одоо энэ салбартаа ажиллаж байгаа ажилчдын эрх ашигыг одоо эрх ашиг нийцүүлж авч хэрэгжүүлж байгаа бас бодлогоо гэж ойлгож байна. За тэгэхээр санхүүжилттэй асуудал бид дөрвтэй шийдвэр гаргах ёстой. А хоёр дахь асуудал бол энэ засаглалын асуудал. Ер нь бол ингээд үе үеийн эрүүл мэндийн сайд дээр ингээд баахан томоохон эмнэлгүүдийн дарга нарыг халддаг солидог гэдэг. Тэгэл тэрнээсээ хойш бол их хилам үүсдэг. За тэгэхээр сайдуд ч өөр улс төрийн албан тушаалтнууд учраас бол гарсан шийдвэрэн дандаа улс төрийн юм шинж авуулгатай болж бас тусч идэг, тусгалан тэгж тусч идэг гэдэг. Ингээд нэг юм гэтэл энэ байдал нь эргээд нөгөө цаг минут секундээр одоо хоцорж болохгүй эмнэлгийн тусламж үйлчлэгээнийхээ үйл ажиллагаа нөлөөлч идэг. Ийм одоо байдал үүссэн учраас бол энийг өөрчлөх хэрэгтэй. Тийм учраас бол яамбал бодлогынхаа асуудыг хэрэгжүүлдэг. Хэрэгтэй хэрэггүй дүрм журмаар аль байна хүмүүсийг хөндрүүлж идэг. Баахан лиценз зөвшөөрлөөр одоо бас энэ ажил бодож идэг. Энд бол өдөр тутмынхаа бүх одоо цаг үйл ажиллагааг зарцуулж идэг. Энэ байдлаас бий бол гарах хэрэгтэй гэдэг тийм зарчим байр суурь дээр хандж ажиллаж байгаа. Эмнэлгүүд маань өөрсдөө яг тэр төрөлцсөн эмнэлгүүд бол төрөлцсөн эмнэлгүүд дээр нэгдсэн эмнэлгүүд бол нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаагаар өөрсдөө бид аж яг тэр стандартынхаа үйл ажиллагаа явуулдаг, хариуцлага хүлээдэг. А үр дүндээ сайн ажиллавал тэрүүгээрээ эмч албаа хаагчдаа урамшуулдаг. А удирдах зөвлөлтөд ажиллаад тайлгандаг. За тэгээд ард нийтийн одоо шууд хяналтанд ор гэдэг юм уу. Сэтгэл ханамжийнх нь тэр одоо төвшнөр нь бол тухайн эмнэлгийг үнэлэх хүмүүс тэр зүйл нь гарч идэг. А яамбал тэрэнд нь бодлогыг яг одоо барьж ажиллаж яах вэ гэдэгт нь хяналтаа тавиад ажилладаг. Гэтэл ард иргэдийн хяналт нь бодлолт нь эрүүл мэндийн салбарын бас одоо стандарт төр бодлогын хяналт нь явж идэг. Ингэж л бие даалгаж өгөхгүй бол энэ улсын эмнэлгүүд төр ямар ч сайн сайхан тийм одоо өөрчлөлт төвшлөлт гарчулж чадахгүй. Нөгөө талаас нь нэг сайд нэг өөрийнхөө нэг их эрх мэдэлтэй байхын тулд баахан эмнэлгийн дарга нарыг одоо халддаг солидог нэр энэ бол ерөөсөө шаардлагатай зүйл биш юм л да. Тийм учраас би бас нэг энэ зарчимд өөрчлөлт гаргая л гэж энэ тогтолцоо засаглалын асуудлыг л хөндөж тавьчих. За нөгөө нэг асуудал нь бол одоо би түрүү ярьлаа тийм ээ. Энэ анхан шатныхаа тусламж үйлчлэгийг илүү сайн анхаарч сайжруулбал дараа дараагийн шатлын тусламж үйлчлэгэн дээр өсч байгаа өндөртэй нөхцөл байдал бол буурнаа. Тийм учраас бол энийгээ дагаад иргэдийн одоо бас эрүүл мэндийн салбараас авч байгаа тэр сэтгэл ханамж нь төвшин бол нэмэгдэнэ. Эрүүл мэндийн салбараас дан газ эрүүл мэндихээс илүү спортын салбарыг давхар хариуцж байгаа. Тэгэхээр нийтийн эрүүл мэнд рүү чиглэлсэн ямар ажлуудыг бас хийж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Тийм үнэхээр одоо бид бол хин нэгэн хүнд гэдэг юм уу иргэдэд одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэг зүйлэх шаардлагатай болсноос болсонтой холбогдуулсан л одоо үйл ажиллагааг л яриад байгаа юм л. Ер нь тэгвэл нийтийн эрүүл мэндийн чиглэлээр яаж энэ Монгол улсын иргэд төрхөөсөө эхсүүлээд эсвэл одоо ураг ихэнх хэвлэлд бүрэлдэхээсээ эхсүүлээд эрүүл байх. Ингээд одоо эрүүл мэндийн ямар нэгэн одоо эрсдлээс өөрсдөө хамгаалдаг байх. Ийм одоо соён гэгэрүүлэх, урьдчилсан сэргийлэх, нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн бодлогыг явуулахад гол уялдаатай ажиллах салбар бол спорт салбар байна. Тийм ч учраас нийтийн эрүүл мэнд, нийтийн биеийн тамир спорт гэдэг энэ хоёр салбарын уялдааг бол бид бүх төвшөнд нь бол нэгтгэж нэг огтлолоор явуулах хэрэгтэй. Төрийн бодлогоч төр. Тэгээ энэ бол өсвөр насны хүүхдүүд, тэр бага насны хүүхдүүд ч тэр ерөнхийн эрдэн болсоол авч явах тэр одоо орчинд оч тэр ер нь эрүүл хүүхдтэйг төлөвшүүл чүмүүжүүлнэ гэдэг нь тухайн өрх гэр ээж аав хариуцлагаас эхсүүлээд багс сургууль хүмүүжүүлэгчнэр ингээд хамт олон байгуулах ингээд нийгмийн өмнө хүлээж байгаа хариуцлага нь өөрөө энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал байж байгаа. Тэгэхээр спорт бол өөрөө бас хүний одоо эрүүл мэндийг ямар нэгэн одоо өвчлөл эрсдлээс урьдчилсан сэргийлэх хамгаалахад бол хамгийн их одоо үр нөлөөтэй ийм одоо салбар байгаа. Тийм учраас бид нийтийн биеийн тамир спортын чиглэлд маш олон арга хэмжээнүүдийг зохион байгуулах. Нийтийн эрүүл мэндийнх нь асуудалч тэр нийтийн биеийн тамир спортын асуудалч тэр өөрөө аль алин төрийн бодлого тэргүүлэх чиглэл байж байгаа. Тэгэхээр яг энэ дээр л одоо бид тулгуурласан бодлогыг бол явуулахад бид онцхан анхаарч байна. Ганцхан олимпизмын үзэл бодол гэхээсээ гадна бид бол нийтийн биеийн тамирыг шигэлсэн. Энэ нь өөрөө их зөв хөвшил болж зөв одоо аж төрөх тийм одоо уламжлал болж одоо цаашдаа ингэж одоо төлөвшөх. Энд л илүү онцгой анхаарах шаардлагатай байна. Тэгэхээр бидний ярилцах цагийн төрөөд өндөрлөж байна. Танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ Focus Talk ярилцлагын цаг ярилцлагын энэ дагийн дугаараар эрүүл мэндийн спортын сайд шилэг дам баралцлаа.